За зөв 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 ингээ хоорондоо ядаж байраа зөв эзлэх ёстой байхгүй сая үед тэр. За тэгээд нэгдүгээрт нэг юм анхааруулах заа. Өө хурдлаа чи багш орж ирэх гэдэг нь штэ. Багшийг битгий уурлуулаа та мэдээ та. Багшийг уурлуулаа үгүй. Хой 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 битгүнэ. Чи эргүү ишгшгэл юм явах юм аа. Багш ирээгүй. Ирээгүй байна. Ямар муухай аа. Йоо ангихаа. Аа. Та нар юу нэг багшийн түүхийг мэдхүү? Гүй. Ямар? Манай багш чист мангар ол аяа мэддэн штэ. За тий. Бүгдийн сонсголоороо сурсан байгаа байхгүй юу? Нэг ч нот мэдхгүй заяа. Бүгдийн сонсоороо сурцсан. Тийм үү? Анх ингээл төрсэн цагаас эхлээд пент сонсоол, трийгээ чээжлээл, пент сонсоол чээжлээл. Тэгс нэг өдөр зурагдсан пент сонссон юм байл та. За. Тэ одоо орж ирээд тэгдэж штэ. За хөөхтүүд ээ. Хөгжмөөд, хөгжмөөд, хөгжмөөд авт гээд. А тийм үү ч гэдэм үү? Тий штэ. Тийм үү? За юмаа яа. За тэгээ. За тэгээ. За за өнгөө үзээрэй. До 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 до. За 1 2-ийн 3 и. хар хүрээд ээ энэ нь их ихтгэл найдар тавьж байгаа юм да. Хөгжмийн багшаар бүр үлдээ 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 гэж бодоод байгаа шүү дээ. Баярлаа баярлаа баярлаа. За за хөгжтүүд ээ, жинхэнэ хөгжим ирэхээр ингэж амаараа аялаа цуухгүй хэдүүлээ. Ястаа нөгөө хөгжмийн чавцсан дээр их шиг аялгаагаа оруулаа шүү дээ. За за ямар ч байсан нэг сургууль хийгээд үзье. Анхаар. Хөдөөгийн залуус нэг бэлдээд и рас. Хой! Авчаад байна, авчаад байна, авчаад байна. Гар хараач, гар хараач, гар хараач. Яах гээд байгаа юм бэ? Аваа зогсоочод байхад дараас нь тэгэл доогоо чирээд фага түлхээд сойлонислаад явах юм аа. Ингэж болохгүй шүү дээ. Болохгүй, болохгүй, болохгүй. Чи хэд хэлүүлэх гэсэн юм бэ чи? Дахиад анхааралтай явъя. Гар сахараараа. За. Анхаар, хөдөөгийн залуус 2. И рас. Ой! Гүй хитэлүүлэх гэсэн ч одоо. Гүй чамд одоо хөгжим бариулчвал яах юм бэ? Бусд нь гар хараад зогсчод байхад чи араас нь тэгэл жин чүн жан жин жан жан гэж зоху. Хэ? Тэр захирал өгч нөгөө молгоны лаа завьч өгсөн үү? Оо өгсөн багш хоёрыг авчих гэсэн штий. За болж болж хөрхи. Яах гэсэн юм бол та? Хичээлийн шинжилийн нээлтгээд би за хувц сунраа солиороо гэсэн. Оо захирал сайн байна уу багшаа? Зээ сайн байна уу багшрэ? Сайхан амарсан уу та? Сайхан амарлаа. За сайн байцгаана хүмүүдээ. За. Юу, Москоны даа завсан уу та? Авсан шүү, баярлсан шүү багшрэ. Чамаа байхгүй бол би яах юм болоо? Юу, сүртэй юм чи та. Хаа сайгүй л байж байгаа Москоны хоосон дааз. Гэхдээ цагаат тулахаар олддггүй юм байдэр чи хөөе. Тийм их хэрэгтэй юм. Тийм ээ, тий. Энэ үсэндээ хийцэн байна. Энэ харж ийн үү? Ёо, ингээ самбидга хийцэн юм уу? Тийм ээ. Нэгийг хий гэж бодсон чи хоёрыг аваад ирэхээр нь дөргиод хийцэн унаж шившиг болох юм бэ. Гэхдээ та надад хувцаа солихгүй яасан юм бэ? Би солиход байгаа нэг шүү дээ. Гэхдээ тэгэл дандаа нэг юм урт юм өмсөх юм а та. Гэхдээ ятад нэг юм богн ханцуутай юм богнох юм хам өмсөв. Ээ тавгсэр юм. Ястаа шившиг. Би насандаач тийм юм өмсч үзээгүй. Ядангуяа ардын багш хүн сурагчдынхаа хажууд гуй хасаг ядалцууж явна гэдэг бол шившигтэй явдал гэж би боддгийн шүү тавгсэрээ. Харахад нэг дандаа нэг юм уртын өмсөж явж байгаа. Үш тэр тийхэл би ер нь гэртээ чи бит өвцтэй байдэн шүү дээ. Тий. Одоо би өөрийнхөө биеийг ч толин тарж үзээгүй шүү дээ. Гүйлгүй дээ. Гү нээрээ одоо ямар бит юм явдсан бөө мэд. Гү та ядад хаалгуудад үгтэй цонхоо хажаад нэг толтой ч. Тоо бүр ингэж харагчих чи. За үш тийм байхгүй. Ой тавсрэ харин сайн наасаа иржсэн чи нэг хоёр сурагч намайг харчаад. Е!
папаийн ихнэр алив явж ийн гэж авдээ. Энэ хүүхдүүд адтай, адтай яг оноо хэлсэн. Гот би мэдхгүй штэ ямар юм бэ tie. Яаж яах би бүр та нар руу яарцсан ингцээ явж ирсэн энэ яаг. Ингцээ. Бүр яг дөрөө олцсон явж ийн тээ. За дахин тагшаа. За. Хөгжим хизээ ирэх вэ? Хөгжим цагийн дараа ирнэ гэсэн. За ашгүй. За та хүүхдүүд маань бүх юма бэлдсэн байгаа. За зүйтэй. Та нэг сонсох уу? За тэгээ нэг сонсөө. Анхаар. Хөдөөгийн залуус 3. Бэлдээд. И рас. Ява. Аласта. Ингээд явбал хөгжим үгүй шүү. Ба захирал өгшөө. За. Цалин мөнгөний асуудал яах вэ одоо юм? Өө чиний цалинд нэмэх шийдвэр гарцсан шүү дээ тав сүрээ. Нимнэ. Тий, нэмнэ. Талархлын хөгжим. Анхаар. И рас. Тэ ямар сүртэй ингэнгүү зогсож багцаад аа. Оо тэ юу ярьсан шүү. Төсвийн хөрөнгө шийдэгдэхээр 6 сарын дараа нэмнэ гэж хэлсэн шүү. За юу. 6 сарын дараа. Тийм ээ. Ямар ч арга байхгүй. Сэтгэлийн их шиг. Анхаар. И. Рас. Хадийн болгон цалин мөнгөгүй ингэж ажиллахав дээ захирал өгч мэн. Гү чи ямар ч үжиг тоглож байгаа биш дээ хөөе. Хүн ер нь дуртатаа л энэ ажлыг хийгээд явж байгаа шүү. За яах вэ? За би хувиасаа чамд мөнгө өгье. За юу? Хувиасаа өгье. За. За тэ зогсоогоо. Та тэгээ хувиасаа мөнгө өгөх юм уу? Өгье. За юу? Өгнө. Би ямар эзнээ таньдаг сургуультай нохоонууд байгаа шүү дээ. Миний хүүхдүүд чи авьяаста. Харин тийм байна. Хөөс тав хүсрээ. Нэрээ нөгөө баг ангийн багш Ариуна Таярын явдал юу болж байна? Оо явдал вэ? Хүүхдүүд ажилладаг. Та бүхэн яриагаар ярьцсан авчид. Нөгөө үеихэл нөхөрлийнхэн асуудал ийгэд асууж байна. Юу болж байна? Үгүй яах вэ? Би ингэж бодож байна л да. Хөгжмийн багшийн цалин. Баг ангийн багшийн цалингаар амьдрал яаж зохиох вэ гэж зайгаа бариад байгаад байгаа. За за хоёулангийн цалинг нэмээ заа юу. Нэмээ яа. Тий, нэмээ за хөгжмөө битгий явуулаарай. Ээ за баярлалаа захирал өгшөө. Хөөс. Манай Ариуна их сайхан хүүхэн шүү аа. Петр явж байгаа нь бүжгэлж байгаа юм шиг, орилж байгаа нь дуулж байгаа юм шиг, чарлж байгаа нь бүр шүлэг уншиж байгаа юм шиг сонсогдож байлаа шүү дээ. Та унтж байгааг нь харсан уу? Үгүй. Яг ухчихсан юм шиг. Ямар муу ярттай бай чичгүү. Ээ, Ариуна маань ирлээ. Ирлээ. Үргэсэн янзах шиг юм явд юм аа. Ариуна! Яна! Баярлалаа хоёр хэл гимтээ. Юу яаж чинь сумын засаг дарга нарийн бичгэн ирээд тэгээд бас юу яаж чинь манай сургууль шинчлэл хийн гинэ. Тэгээд зарим нэг багш нарыг солино гэж байна. Ялангуяа дуу хөгжмийн багшийг солино гэсэн. Намаагүй. Тэг гадаад сургууль төгсөн багш ирж байгаа гинэ. Үгүй ер нь гурлаа хамт тав яаж чинь. Шүү ёстой хамт тав. Юу ч болсон хамт ирчин. Цаан яваа шинэ багш гисэн. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Тэгэхээр боловсролын яамнаас надад тушаал ирсэн байгаа. Манай сургуулийн сургуульд эрс суучрсан учраас эрс шинжилэлт хий гэсэн ойлгосноо. Ялангуяа дуу хөгжмийн багш. Таныг ажлаас чинь хаалж оронд нь бэ? Шинэ багш алтан сөхөй томиллоо. Та ажиллаа уу? Үгүй дараа нь нээлттэй. Манай тавхсранд би бол би халахгүй байл гэж бодож байна. Маа их сайн уу? Тэгэж ярих юм бол таа ч гэсэн асуудалтай байгаа шүү. А за. Йоо, багийн багш нар зүгээр үү? Багийн багш зүгээр ээ. Ха баярлаа танд. Юу захирал өгшөө тэгээд Ариуна Наашра би чамд бас нэг баярт мэдээ дуулгая. Яах вэ яах вэ хэрэггүй байх уу? Ер нь үлдэх нь учраа болоод явах нь учраа олсон дээр байх уу? Хүчээ хөө Ариуна. Ажлаа өгцөө юу гэж. Ариуна чи хамт явахгүй юм уу? Хүүхдүүд бас ажлаа бодё л доо. Хүүхдүүд хүмүүстэй юу? За за шинэ хөгжим багш гисэн аа. Ямар гоё юм бэ чи өө. За за ямар гоё юм бэ. Харин чи чи ёстой жинхэнэ хөгжмийн багш шиг юу вэ? Манай 10-ын байна шүү дээ. Хөөх ямар гоё болсон юм бэ. Хөдөө бас ийм хөө бас охин байдгийн байж байлгүй яах вэ? Охин гэдгийг бэ. Ариуна. Ариуна юу? Тий. Ариуна авь чамтай юу? Жинхэнэ урлаг. Жинхэнэ орчин үеийн урлагийг амтыг мэдрүүлэх юм дөө. Тэгэлгүй.
Хүүх ямар гоё юм бэ манай 10-ын хүү. Шүтэр гэмбэ. Нанд сэтгэ. Миний хонгор нарны шинжээр туяа гэмбэ. Амрай бүргэж чигэ бэ. Яваач яваач. Яв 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 яв. Яваа. Ямар гоё юм бэ харин? Харин тийм ээ. Гайхалтай байлаа. Алийн болгоо манай сумын хамаараа бөм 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 гэж бүжгэлхэв дээ. Харин тийм ээ. Чи ямар гоё юм бэ? Дур булаам юм аа. Үнэхээр чиний үсний засалт чи яг эсэг шиг юм аа. Чиний үс чи харин яг бух шиг юм аа. Огтуу тэгдэг юм аа. Би ч юм зориулж ертөнцийн гурван цагааныг хэлэхүү. Тэгэж хоол хийхэд гурил нэг цагаан, цай сүүлэхэд сүү нэг цагаан, царайдаг ариунаа нэг цагаан. Би шим зориулж ертөнцийн гурван хөөрхнийг хэлэхүү. Тэгэлтэй. Хөхөн хөгж байгаа туул нэг хөөрхөн, хөлд орж байгаа унга нэг хөөрхөн, хөгжмийн шин багш асийн нэг хөөрхөн. Хүн дөрэгэл ямар гоё юм бэ? Үнэхээр гэрэл гэгээтэй. Боловсралтай сайхан залуу хүрээд ирлээ. Талын салхич надад юунд шивнсэнгүү вэ? Юунд шивнсэнгүү вэ? Сар чи юунд хэлсэнгүү вэ? Хэлсэнгүү вэ? Нар чи юунд надад хэлсэнгүү вэ? Хаваагүй сараар бити амдгаал. Би ч нанда худлаа хэлдгийн. За за ямар гоё юм бэ? Зүрхээ бэлгэлээ. Зүрхээ. Ямар гоё сууж байгаа чи яг манай тарлан бух шиг юм аа нэр. За за баярлаа. Зүрхээ өөртөө авч. Хей! Юу вэ? Тавгаа! Их норч юу юургийг үтгүүлэл үгүй багшаа. Хэ! Хо! Зүрх өгмөрөө. Та гоотаа өнгөрлөө. Өөр мөнх хэйн. Үн сайн мөнх юу? Хатаа онгоор бүрэн байх чинь дөрөөр хатчих. Үүн дэ хайж чадвал энэ ч юм гарах юм байх. Түгтээ хаби бие. Төрөө эвэл бидний Squeeze it. Yeah, I'm ready to give you a little bit of my heart.
бүгдийг намна. Хүлхүй дүндөө байдгч дулхүй эртэл цаара. Бүхүү өдөр олон байдгч мансан таара. Алтанаара зүрх хүл амьдрин гаара. Зүрх оны ахтийн байра. Амьдрин зайхны дууды дууды. Амьдрин дууды дууды. Манай хаалтын дуулалт их хүү өндөрлөж байна. Манай дуулалтад хамтарч ажилласан Mon Fresh Juice хувцас компани хамт олон баярлаа. Манай дуулалтанд урилгаар эрхэм мэт уран бүтээлийн нэгдлийн захирал Тавгсүрэн Шинүи Production. Манай дуулалтыг хүрэлцэн ирж үзсэн үзэгч та бүхэндээ баярлаа. Дараа дахин уулзлаа. Баярлалаа.